За, сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, ингээд өнөөдөр бол сээр шалгахгүй. За, энэ хүү сээрээр энэ зурагтыг харин хагарах нь үгүй хэдүүлээ шалгацгаая. За, ингээд сээрээрээ шалгаж үзье. Ортензо брендийн давхар шилэн хамгаалалттай хагардаггүй зурагт. За, энэ бол яг хагарахгүй байна. За, ингээд хагардаггүй зурагтыг туршицгаая. За, зүгээр үү. За, тогон салсан шүү. Тогон салсан байгаа. Шууд харуулъя. Энэ бол тогон салсан байгаа. Мм. За, хурлыг энийг асаагаар. Оо, энэ энэний дарааг юм шүү дээ. За, ямар ч лээс асах гэж нэг байдаж байна. Ямар ч лээс унтраа. Чигээд унагаасан. Аа. Ган гайгүй. Зүгээр. За, зүссэн. Тэр Оо, shit, дараа гарын хүн гарын ийм болтол damage тэй өшөөсөн байна. Тэгсэн чинь манай зурагт маань ингээд хөлийн мөртөө, тэгээд хөлийн мөртөө заяа. Тэгсээр нэг ингээ асч байгаа байхгүй. Зүгээр ингээд асч байгаа байхгүй. Тэнгүүт одоо басаараа ингээд сээрээр бас ингээд цохиж болж байгаа. Яг ч. Яг ч. Сая би өөрөө жоохон айлаа л да. Яг энэ хамгаалалт нь үнэн юм уу өдр гэдгсэн чи бас үнэн л хэт юм байна. Ерөөс бүр хойшоо яваал арын хүний бүр гарын ингээд зүстэл нь өшиглөөл тэгэл тэгсэн чи. Аа за, ямар ч л өөрөө би жоохон сандарлаа. Тийм. Тэгээд энэ бол үнэхээр энэ чанартай сайн хамгаалалттай зурагт юм байна уу. Тийм. Нараа миний гутлын мөрийг харж байна. 42 арзамарын. За, тэгээд next-д заргаж байгаа шүү. Хорооллын next салбарт байна. Одоо тэгээд цагаан сарын урамшуулалт худалдаа өгч байгаа. За. За, үргэлжлүүлээ хагарахгүй зурагтаа дахин туршъя. За, одоо хэдүүлээ сая энийг би өөрөө сая туршлаа. Одоо энэ зааланд байгаа нэг жижигхэн дүү явж байна. Хэдүүлээ цохиулж үзье. За, наашир наашир. За, чи энэгээр энэ зурагтыг нэг цохиотгоо хагарах нь үгүй айл үзье. Шаан сайн цохь шүү. Ах нь арын даа. Тэгээд за, энэ бол шинэ загварын Ортензо брендийн давхар дэлгэцтэй зурагт байгаа. За, дахиад нэг цохичих. Йоо, би өөр айгаад байсан чинь аймар сахт юм. Болсон уу? За, баярлалаа. Чаа. Дахиад тийш. За, хагарахгүй гоцтой. За, одоо сая зурагт цохисон сээрээ. Би одоо өөрөө цохъё. Цохиж үзүүлье. Энэхүү зурагтын дэлгэц нь шилэн хамгаалалттай тул хурц үзүүртэй зүйлээр болон хэт хүчтэй цохисон тохиолдолд хагарах эрсдэлтэй. Иймд гэртээ туршиж үзэхийг хориглоно. Next Electronics.